чигүүргийн шинжилгээ хийх ерөнхий мэдээллийн маягтыг танилцуулъя. Ерөнхий чигүүргийн шинжилгээ хийхэд хамгийн түрүүнд тухайн байгууллагын бүтэц орон тоотой холбоотой мэдээлэл суурь мэдээлэл болж байгаа нь. Тийм учраас ерөнхий мэдээлэлээ хийхдээ өмнө нь бид нар 11 сард авчирсан мэдээлэл бол бүр 6 шийдтэй нэлээд олон их мэдээлэл байсан. Тэрнийг айлчлахаар одоо цаг хугацаа богино байгаа учраас саяас дараа хэлсэнчлэн бид нар хялбарчлаад үндсэндээ 2 шийдэд багтаагаад хийгээд явуулж байгаа. За энийг хийхийн өмнө анхаарах ёстой асуудлууд байна. За энийг бас хэлье. За энд юуны мэдээллийг зөвхөн өгсөн зааврын дагуу бүглэн өөртөө ямар нэг юм дураараа өөрчилж хийж огт болохгүй. Өмнөх жишээн дээр яасан гэхээр сонголтуудыг хийгээд өгсөн байхад тохиргоороо оруулаад өөрчлөөд бүгдийг нь өөрчлөөд ингээд замраагүй болгочихсон. Бид нар энд бол өмнө нь бол 652 байгууллагын мэдээллийг нэгтгэж 1 сарын хугацаанд тайлан гаргаж ирсэн. За одоо энэ удаад бид нар 16 яам 30 агентлаг гээд нийтдээ 46 байгууллагын мэдээлэлээр түн шинжилгээ хийгээд 7 хоногийн тайлан бэлтгэж танилцуулгаар байгаа. Тийм учраас бид нар олон байгууллагуудаас маш их мэдээлэл авах учраас та бүхэн бидний өгсөн загвар темплейт хүснэгт маягтыг огт өөрчлөхгүйгээр хийгээд өгөөрэй. Өөртөө хамааралтай хэсгүүдэл бүглөөд нөхөд өгөөрэй гэж хэлнэ. За ямар нэгэн юмыг өөрөө мэдэхгүй тодорхойгүй байгаа мэдээллийг нөгөө одоо сэтгэл бичиж байгаа юм шиг бичиж болохгүй. Энэ бол аль бие усны юм учраас та нар аль бие усны их үүсрээр хуулийн заалтан дээр юу гэсэн байна уу? Стратеги бүцэн өөрчлөлтийн хөтөлбөр дээр яг үгээрээ юу гэж хэлсэн байна? Яг тэрнийг лавна. Ерөөсөө тэгэж өөрийнхөө бодол сэтгэл юм шиг тийм мэдгүй байгаа юмнуудаа тоймлж бичих ийм мэдээлэлүүд огт байхгүй байгаа шүү. За 3 дугаарт тэр тоо бичих газар тоол бичнэ. Түүнээс биш янз бүрийн тэмдэгтүүд оруулж ирж огт болохгүй. Та нарын одоо ингээд дараагийн хүснэгтүүд одоо ялангуяа чиглэлийн шинжилгээний хүснэгтүүдээр за тоог бичнэ үү, сонголтыг хийнэ үү гэсэн байгаа дээр байгаа мөрнүүдийн тайлбарыг маш сайн анхаараарай. Бид нар аль болохоор та нарт эргэлзээ төрүүлэхгүй тулд бүгдийн тайлбарыг ойлгомжтой байдлаар оруулахыг хичээсэн. За дараагийн нэг асуудал бол мөр багныг хооронд мерж хийж өрөөсө болохгүй. Түрүүчийн шинжилгээгээр маш их олон газар мерж хийсэн. Тэгээд дараа нь бид нар энэ мэдээллийг нэгтгэхэд нөгөө мержүүд нь хаана вэ нүгээд хайгаа засаад янзлаад ингээд явхад маш их хүндрэлтийг цаг хугацаа ороод исэн учраас та бүхэн энэ дээр бас анхаараарай. За шинэ баг нь огт нэмэхгүй. Нэг нүдэнд нэг л мэдээлэл бичнэ. Нэг одоо ахлах шинжээж яах юм уу, нэг хуулийн заалтай яах юм уу, тэрнийг зөвхөн нэг нүдэнд бичнэ. Дахиад нэмэх шаардлагатай юм бол мөр нэмнэ. Нэг нүдэн дотор олон мэдээллийг бичихгүй гэсэн үг. Тэгээ та нар одоо ингээд яг одоо магадгүй өмнөх нөгөө шинжилгээнд дээр бас оролцоогүй хүмүүсээ л сайн буухгүй хийж магадгүй нэг мөрөн дээр нэг л мэдээлэл бичдэг. Өмнөх туршлагатай хүмүүс олол мэдчихэж байгаа. Дараа нь ингээд нэг нүдэн дээр дахиад өөр хуулийн заалт юм уу, өөр хүний мэдээлэл оруулах юм бол доор нь мөр нэмэл бичээд байна. Баг нь нэмэхгүй, мерж хийхгүй. Энд дээр анхаараарай. Багны нэр бүтэц өөрчлөхгүй, наашин цаашин зөөхгүй. Яг зөвхөн тэр дараалал нь бид нар яг тэгвэл энэ чинь нөгөө 46 байгууллагаас нэг байгууллагаас чиглэлийн шинжилгээнд дэр их чинь доор хаяж 2-3 мянган мөр мэдээлэл ирнэ. Энийг бид нар энэ богино хугацаанд 7 хоногийн дотор нийлүүлж нэгтгэж тайлан мэдээлэл болгоход тэр нөгөө алдаануудыг засаад хийгээд ах цаг зав маш их бага. Та нар руу ч гэсэн дахин буцааж өөрчилж засуулах юм хугацаа бага байгаа учраас энийг та бүхэн бас анхаараарай. За ер нь аль бие усны нэр томьёо бүгдийг ашиглана. Ерөөсөө товчсон үг ашиглахгүй. Газрын нэр, яамны нэр, нэгжийн нэр, албан тушаал дандаа бүтэн бичнэ. Огт товчлохгүйгээр бичнэ. Дараа нөгөө нэг товчсон үгчүүд бид нар нөгөө таах гэж бас бөө ажил гараад авах учраас тэрнийг бас товчлохгүй хаад анхаараарай. За сонголттой газрууд бол зөвхөн яг тэр сонголтыг л хийнэ. Би түрээс өмнө ингээд нөгөө бүр тохиргоо гэсэн шийдвэр оруулаад өөртөө хэрэгтэй сонголтуудыг оруулаад хийгээд явцсан байсан. Тэрнээс болоод бас ингээд мэдээлэл нэгтгэхэд бас нэлээд хүндрэл гарч ирсэн. За ер нь бол яаж хийх вэ гэдэг зохион байгуулалтыг та бүхэн өөрсдөө хийгээрэй. Ямдаа ажлын хэсэг хийн. Өмнө нь бол бид нар нэгдсэн чиг үүргийн шинжилгээ хийхэд бас ямдаа туршлагатай болсон байх. Одоо бол нөгөө үндсэн чиг үүргэлөө орж байгаа учраас гол бодлогын газрууд оролцсон гэсэн үг. Бараг хүн болгон өөрийнхөө ажилтай холбоотой мэдээлэл хийхгүй бол хэн нэгэн хүн өмнөөс нь одоо энэ чиг үүргийн шинжилгээний мэдээлэл маягтуудыг нөхөж өгөхөд бол бас нэлээд хүндрэлтэй байгаа шүү. За
За энэ боловсруулсан мэдээлэл одоо бид нар энэний дараагаар та нарт харуулна. Нөгөө засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газраас одоо манай бодлогын дүн шинжилгээ бодлогын судалгаа дүн шинжилгээний хэлцээс хүмүүс ингээд яам байгуул агентлагуудаа хуваагаад авчихсан байж байгаа. Яг тэр хүнтэйгээ харьцаж та нар асууж тодруулах юмудаа асаагаад мэдээлэлээ өгөөд тэр хүнээрээ шалгуулад боллоо гэсэн тохиолдолд дараа нь нөгөө албан бичгээр манад албан ёсоор ирүүлэх хэрэгтэй байгаа шүү. За тэгээд мэдээллийг бол хугацаанд ирүүлнэ. Одоо дарга бас түрүү хэлсэнтэй бид нар 22 хэсгийн газрын хуралдаанд оруулна. Үндсэндээ та бүхнээс мэдээллийг бид нар 13-нд авна. 13 гэхэд авна. Ерөөсөө ажлын нэг л өдөр байгаа. Өнөөдөр очиод та нар зохион байгуулалтанд орохгүй бол бид нар дараа 7 хоногт ингээд энэ 40 байгууллагын мэдээлэл аваад нэгтгээд боловсруулад нэг байгууллагаас 2000 мөр мэдээлэл ирлээ гэхэд хэдэн мянган мөр мэдээлэлээр бид нар ажиллах. Тийм учраас биднийг бас ойлгоод та бүхэн ажлаа зөв зохион байгуулад хугацаанд мэдээлэлээ чанартай хариулаарэ. Асууж тодруулах юмудаа бол төрүүлээд явуулаарай. Нэгдүгээр ерөнхий мэдээллийг бол та нарын өмнө хийжсэн файлууд байж байгаа. Шаардлагатай бол биднээс авч олно. Тэн дээрээ шууд засаад хийгээд явчих учраас болж игэл та нар өнөөдөр маргааштай ерөнхий мэдээллийг хүснэгтүүдэд ирүүлчээрэй. Ерөнхий мэдээллийг бол өмнө бид нар 6 шийд хийжсэн болвол тэндээсээ нэлээд хялбарчилсан. Та нар нөгөө ажлын байрны тодорхойлтуудыг нэг шийдэн дээр оруулж ирсэн шүү дээ, 5 дахь шийдэн дээр. Тэр шийдийг бол байхгүй болгочихсон. Тийм учраас харьцангуй ерөнхий мэдээллийн хувьд бол тэгж их цаг хугацаа авах нь бол гайгүй байгаа учраас болж игэл өнөөдөр маргааштай ерөнхий мэдээлэлд өгөө шалгаалаад окей болчих юм бол бид нар ядахта тэр хэсгийнхээ нэгтгэлээ хийгээд тайлан мэдээгээ бичээд ингэж явж байхгүй бол цаг хугацаа аль талдаа их тавчиг байгааг бас бүгдээр ойлгоорой. За тэгэхээр энэ дээр хамгийн эхлээд лист дугаар байгууллагын нэр бол за жишээ аваад бичсэн байгаа шүү. Гэр бүл хөдөлмөрийн юм хамгааллын яам тий. За энэ байгууллагын төрөл нь болохоор сонголттой. Би та нарт ингээд харуулаад явчих. Ингээд сонголт нь энэ дээр Dropbox-аар гараад ирж байгаа тий. Төрийн захиргааны төв байгууллага, төрийн захиргааны байгууллага гэдэг. Шууд эндээсээ сонгоо явуулчих. Та нар өөрсдөө бичих шаардлагагүй. Аль болохоор цаг хугацааг чинь хэмнээд бид нар сонголттой байхыг хичээсэн. Тэгвэл та нарт хурдан үрдээгээ явчих шүү дээ тий. За тэгээд энэ дээр бол нөгөө байгууллагын оронтой баталсан тогтоол шийдвэр хэвчлэн яамдын хувьд бол өнгөрсөн жилийн 25 онд 7 дугаар тогтоол байгаа шүү дээ. Энэгээр яамдын оронтой баталсан шийдвэр юмудаа биччихнэ. За байгууллагын регистрийн дугаар заавал оруулна. Бид нар регистрийн дугаараар мэдээллүүдийг нэгтгэж боловсруулж үр дүнгээ гаргах учраас регистрийн дугаарыг үнэн зөв бичнэ. Мөр болгон дээр бичнэ. Доошоо ингээд мөрнүүд нэмээд бичээд болсон тохиолдолд за энэ дээр гэр бүлийн яам гэдэг энэ мөрний ихэнд энд бичсэн юм чинь дараах дээр хэрэггүй гэж бичихгүй. Орхихгүй. Заавалчгүй дараагийн мөрөн дээр энэ мэдээллүүдээ бүрэн хийгээд бичээд явна гэсэн үг. За регистрийн дугаараа бичнэ. За хариалах гээд байгууллага гээд. За энэ дээр бол яамдын төвшөнд бол шууд хариалах байгууллагууд нь засгийн газар байгаа шүү дээ тий. Агентлагийн төвшөнд очихоор яам болоод явчихнтэй агентлагаа. За энэ дээр мөн сонголттой байгаа. За ингээд үгээр засгийн газар яам гэсэн 2 сонголт байгаа. Одоо энэ удаагийн судалгааг бол бид нар орон нутг руу орохгүй зөвхөн одоо яам агентлагийн төвшөнд хийж байгаа учраас энэ дээр яам агентлаг гэж. За батлсан орон тооны хязгаар энэ дээр нөгөө засгийн газрын 7 дугаар тогтоол дээр бүх яамдын орон тооны хязгаар байж байгаа. За үүнээс одоо яг ажиллаж байгаа хэдэн хүн байна вэ гэдгээ энэ дээр бичнэ. За тэгээд энэ яам агент байгууллага доороо орон нутгийн харьяа нэгж байгаа хэсэг гэдгээ бичнэ. За жишээл гэр бүл хөдөлмөрийн хамгааллын хувьд бол байгаа тий. За энэ дээр за дараа нь засгийн газрын агентлагийн тоо. За гэр бүл хөдөлмөрийн хамгааллын яам 4 агентлаг байгаа. Аймаг нийслэх газар хэлтсийн тоо гэхэлэр одоо цөмөрө бодоод бүх аймаг дөрвдөр агентлагийн газар хэлтсүүд байгаа тий. Одоо гэр бүлийн яам дээр 3 агентлагийн газар хэлтсүүд байгаа. Хүчим шилдөөний 6 аймаг дээр төв байгаа гэж бодоод үнэхээр 97 нэгжин дээр гарч ирж байна. Ийм байдлаар тоо тавина. За дараа нь бусад харьяа байгууллагууд байгаа. Жишээл гэр бүлийн яамд нөгөө хабын төв, судалгааны институт энэ төргээд 6-7 харьяа байгууллага. За энэ харьяа байгууллагуудын тоогоо бичнэ. Бид нар өмнө энэ мэдээлэл бол 2 шийдэн дээр авчирсан шүү дээ. Санаж байгаа бол энийг хийсэн хүмүүс аа. Тэгэхээр бид нар энийг альфаар хэлбэрчлээд нэг шийдэн дээр багтаагаад ингээд оруулаад хийсэн байж байгаа. За дараа нь асууж болох. тийм асууж. Өөрөөр яам хэрэглэгдэг боловч төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар болон хуцаа эзэмшигчийн бусад өөр газар байдаг төрийн өмчт компани, төрийн өмчт үйлдвэрийн газруудыг яамны харьяа гэж хэлэх юм уу? Яамны харьяа.
Хаанаас яамд арай гэж байгаа зэрэг бодлогын хувьд байгаа. бодлого яамд яамд гэж өмсөн чиг үү бодлого ямар бодлого гаргаад боош чиг үү хөрөлгийг хасаж байгаа ч яамд За. Энд дээр 10 дугаар багны дээр манай цэгийн штаб наадын дүгнэлт орчихсон. Аймгийн застрын намын газар цэгийн штаб байгаа. Халамж байна. Хилтэс гэж газар гэж цэгийн штаб. Биш тийм газар буцаж дотор орж байгаа юм. За бүхэн өнөөдөр энэ тэмхлэлийг сайжруулах бас туулж ирэх юм. Засаг сайжруулах зүйлүүд байх юм. Та ингэ сангийн авч байгаа бас бид нэр засаад араас нь нийлж болох. Тэгэхээр цэргийн штаб дээр нийслэл өөр юм. Тэмхлэлийг нийлж болох. Тэр юм. Нөгөө ерөнхий мэдээлэл дээр агентлагуудын бид бичиж яасан ш дөрөв агентлаг нэр авсан. Тэгэхээр одоо бол зөвхөн яамаа оруулах юм уу дөрөв агентлаг. Зөвхөн яамаа агентлаг зэхэд тусдаа өөрсдөө юм гэдэг. Тийм агентлагаа тоглолт авчихна. Тийм. Эргээд бид нэг агентлагийн мэдээлэл ирэхээр энэ яамны мэдээллийг тусгаж явахгүй. Агентлагийн зэхэд тоглолт авчихгүй. За дараа За одоо ингээд тэмцээл сэтгэлээ бүглөөд явхаар тэр ногоон байгууллагын нь яг тэр хэсгийн гол толгойн гэсэн. За тэр дээдлийн цэвэрлэл яаж юмсыг одоо тав бүхний яриад байгаа төрөө өчигдөр одоо усын өчигдөр насаа тэгээд нөгөө босод өөр нийслэл гэдэг чинь тэрийг тайлбарлаж бичсэн байна. Энэ юу болох вэ гэдэг. За тэгэж өгч байна. За тийм зөвхөн тайлбар тийм энэ тайлбар дээр нь аль болохоор дэлгэрэнгүй ойлгомжтой бид нар бичгийг хичээсэн. За энэ дээр за түрүүчийн нөгөө эхний одоо нэгдүгээр баган дээр байгууллагынхаа нэр за байгууллагын нэр дотроо одоо бид нар эндээс эхлээд нөгөө нэгжүүдээрээ задлж эхэлнэ. Яамд хідэн нэгж газар хилцсэн үү бүгднгийн энэ дээр ингээд гаргана гэсэн. За жишээлбэл нийгмийн халамжийн гэр бүл хөдөлмөрийн нийгмийн хамгааллын нийгмийн халамжийн бодлогын газар тий газрын нэрийг бичнэ энэ дээр товчлохгүй. Тэгээд бүцийн нэгжийн шатлал гээд энэ дотор сонголттой байгаа. Яг гарчихгүй байна. За одоо жишээлбэл ингээд газар хилцгээд энэ дроп даун ажиж байгаа газар хилдээс аль тасаг гэдэг ингээд эндээс сонголтоо хийгээд ингээд хийгээ явна. За энэ дээр за бодлогын газрууд бол баг бүгдээрээ үндсэн чиглэл рүү орж байгаа шүү дээ тий. Үндсэн чиглэлгээ энэ дээр сонголт нь бас байж байгаа. Үндсэн чиглэлэг, нийтлэг чиглэлэг гэдэг энэ дээр тайлбар нь байж байгаа. Үндсэн чиглэлийн газрууд нь бол иргэд нийгэмд төрийн өрсөлдөө үзүүлэх зохицуулах чиглэлээр гадагшаа чиглэсэн үйл ажиллагаа явуулж байгаа нэгжүүд бол үндсэн буюу ер нь үндсэндээ бодлогын газар болж явж байгаа. За нийтлэг чиглэлүүд дээр болохоор захиргаа хүний нөөц санхүү хууль эрх зүй хяналт шинжилгээ үйлгийн мэдээллийн технологи зэрэг байгууллагын хэвийн үйл ажиллагааг хангах бусад нөгөө үндсэн чиг үүргийн газруудынхаа дэмжлэг үзүүлж ажилладаг гин нэгжүүд бол нийтлэг чиг үүрэгт орж явж байгаа шүү. За тэгээд эндээсээ сонголтоо хийгээ явчихна. За эндээс ингээд албан тушаалын энэ дээр бол ингээд албан тушаал бүрээрээ задарч байгаа. Өөрөөр хэлбэл энэний чин дүн урд нь байгаа нөгөө өнөөдрийн ажиллаж байгаа хүний тоотоо нийлж явах, барьж явах хэвээр тий албан тушаалаар задарч байгаа учраас. За ингээд газрын дарга за энэ дээр албан тушаалын нэршлиг бол өөрсдөө бичнэ. За энэ дээр албан тушаалын төрлийг бол дроп даунаас эндээс ингээд сонгож авна. Удирдах, гүйцэтгэх, туслах гэд. За дараа нь төрийн албаны ангиллалыг оруулна. За энд бол нөгөө улс төрийн захиргааны, төрийн цэцгээ, төрийн үйлчилгээний за зарим тохиолдолд гэрээд ажилтнууд бас орж ирээд байгаа. Энийг аль нэгэн шатлал руу оруулахад бас англи руу оруулахад төвтэй байгаа учраас гэрээд гэд ингээд тусна оролцсон байж байгаа. За энэ дээр ингээд албан тушаалын шатлалаа бичнэ. За энэ дээр бол шатлал бичихдээ нөгөө албан ёсны тогтвор шийдвэрүүд дээр ТЗ 6-2 гээ те бичлэгийн формат яг ийм байдаг. Яг энэ форматаар барина. Тэгэхгүй бол дундаа 6-гүй зүгээр шууд араас нь ТЗ 2 гэд тавьчих ч юм уу. Янз бүрийн тийм бичлэгийн хэлбэр бол оруулахгүй. Яг энэ югаараа л бичнэ. За эндээс албан тушаалын зэрэглэлийг мөн сонголттой байгаа. За тэргийн түвшинд эргэсэн тушмал, ахлах тушмал, дис тушмал, туслах тушмал гэд эндээсээ сонголтоо хийгээд л явчихна. За энэ дээр орон тухайн ажлын
За оронтоо гэж тавьсан нь болохоор зарим тохиолдолд яг одоо ижил төрлийн албан тушаал дээр 1-2 хүн, 2-3 хүн байх тохиолдол гардаг. Тийм учраас оронтоо гэдгийг бол заавалчгүй оруулсан нэгдүгээр. Хоёрдугаарт энэ нийлбэр маань нөгөө уртлын юуруу очиж барьж явах хэрэгтэй тий. Тийм учраас энийгээ бошаалах гэдэг. За эндээс бид нар нөгөө энэ албан тушаалтан маань оронтоондоо ажиллаж гин үү эсвэл сул ажлын байр вэ гэдгээ бас гаргах зорилгоор томилсон аль биесээр томилгоо хийсэн эсвэл энэ ажлын байр сул байна гэдгээ гаргана. За эндээс албан тушаалын томилгооны статусаа бас гаргана. Энэ албан тушаал дээр төрийн жинхэнэ албан хаагч байна уу? Төр орлон гүйцэтгэгч байна уу? Эсвэл одоо гэрээт ажилтан ажиллаад байна уу гэдгийг гаргана. За хавсран гүйцэтгийг тохиолдол гардаг тийм. Энэ дээр бас түрүүчийн нөгөө шинжилгээ дээр мэдээлэл өгч байхад бас нэлээд асуудлууд гараад ирсэн. Тэгэхээр нөгөө энэ тайлбарын бичсэн байж байгаа. Нөгөө жинхэнэ одоо би энд юу жишээлбэл за боловсролын яамны ерөнхий боловсролын бодлогын газрын дарга нь байхгүй сургуулийн өмнөх бодлогын хэлтсийн дарга нь газрын даргынхаа үүргийг одоо хавсран гүйцэтгэж байгаа тохиолдол байж болно шүү дээ тий. За энэ тохиолдолд бид нар яаж нөхч нэг гэхлээр за энэ оронтой бол байгаа. Тийм үү? Хоёулын дээр нь оронтой байна нэг гэдгийг тэмдэглэж чинь. За тэгвэл томилсон уу юу гэдэг дээрээ болохоор юун дээр газрын дарга бол томилоогүй сул орон хэлцийн даргаыг бол томилчихсан. Тэгэхээр хавсарч гүйцэтгэж байгаа учраас энэ газрын даргын оронтойг бол сул орон тоон дээр бичнэ. Нэгдүгээр сул орон тоон дээр бичнэ. Хоёрдугаар төрийн жинхэнэ албан хаагч хавсран гүйцэтгэх учраас нөгөө хэлцийн даргынхаа жинхэнэ гэдэг дээр ингээд тэмдэглээд ингээд явчихна. Ийм байдлаар ингээд хийгээд юу өмнөх та нарын нөгөө хийжсэн хүснэг тамаагүй хялбар болсон. За бүгдээрээ өглөө нэмээд за бодлогын салгаа дүн шинжилгээний хэлцээ шинжээч уралцдаг. За миний би одоо та бүгдийн ажиллах хамгийн гол за нэгэн одоо ажиллагаа шаарддаг энэ чиглэлийн маягтыг тайлбарлах гэж байна. За тэгэхээр өнөөдөр бид нэр зөвхөн сая дарга хэлсэн зөвхөн бид нэр одоо энэ удаад болоод үндсэн чиглэлийн албан хаагчд дээр энэ асуудал үндсэн чиглэл дээр ярина. Тэгэхээр хуучин нийтлэг чиглэлийн шинжилгээнд дээр оны өмнө ажиллаж исэн зарим хүмүүс одоо энэ цугласан баг. Зарим нь одоо шинээр тэмдэглээд үүрэг аваад ирсэн хүмүүс байгаа. Тэгэхээр хуучин ажиллаж исэн хүмүүс маань мэдж байгаа бид нэр сая 4-5 том Excel файл дээр дотроо 4-5 шийт тусдаа шийттэй ингээд 20-од орчим одоо маягт дээр ажиллаж исэн бол одоо энэ үндсэн чиглэлийн маягт бол нэг л Excel-ийн файл болоод нэг л маягт болсон. Гэхдээ нэг маягт болохдоо хоошгоо нэлээ урт нийтдээ тоолоод үзэх юм бол 26 багныг бид нэр бүглэнэ. За энэ 26 багнаас за ер нь бол нэг 40-50% нь буюу 10-аад одоо багна нь бол ерөнхий мэдээлэлтэй ойролцоо шууд одоо бид нэр одоо энэ copy paste хийгээд аваад тавьчих боломжтой мэдээллүүдийг оруулж өгсөн. За бусад багнууд дээр нь бол яг бид нэр хууль эрх зүйн хүрээнд албан тушаалын тодорхойлтын хүрээнд чиглэлийн стратегийнхаа хүрээнд бид нэр авч үзэх хэрэгтэй багнууд байж байгаа. За ингээд энэ цэнхрээр тэмдэглэсэн баг мөр байна тий. За энэ цэнхрээр тэмдэглэсэн буюу 3 дугаар мөрөн дээр бол бидний нэгсэн дэм хүснэгтийн толгой байгаа. Энэ баганд бид нэр юу бичих ёстой юм бэ гэдэг багны нэр явж байгаа. За энэний дээд талгаа 2 дугаар мөрөн дээр байгаа тайлбар гэдэг энэ шаардлагалсан байгаа мөрөн дээр бол энийг хийхийн тулд бид нэр юу үзэх шаардлагатай юм бэ гэдэг тайлбарыг бид нэр аюу энгийн үгээр тайлбарлаж өгсөн байгаа учраас та бүхэн маань эхлээд энэ хүснэгтэн дээр ажиллахдаа хүснэгтээ томоор нь бэлгээд нэг сайн хараагаарай бүгдийн сайн уншаад хараа гэж хүсэж байгаа. За нэгдүгээр баг нь дэс дугаар явна. Энэ дэс дугаар доошогоо мөр та нар хидчүүлж болно. Доошогоо хичнээн мөр доошоо задарч болно. За хоёрдугаар баган дээр байгууллагын регистрийн дугаар. За мөр болгон дээр ер нь бол ямарваа нэгэн хэмжээгээр тодорхой хэмжээгээр мөр бүглэгдэх ёстой. Мөр бүглэгдэхгүй тохиолдол ер нь бол байхгүй. Тэгэхээр регистрийн дугаар бүх мөрөн дээр доошогоо сууж очих нь. За манайх энэ дээр нэг юм анхаарна. Регистрийн дугаарыг манайх нэг л регистрийн байгууллага нэг л регистртэй байгаа шүү дээ. Регистрээ доош нэгээ шууд автоматар татчихдаг. Автоматар татахаар нэг хойдлын орон маань доошогоо шифрлэгдээд гүйцдэг. Тэгэхээр тэрэн дээр манайхаа доошогоо татахтаа бас анхааралтай хараарай. Регистрийн дугааруудыг эргэж нэг харцгаагаарай. За 3 дугаар баган дээр байгууллагын нэр.
За байгууллагын нэрийг бол бүтнээр чинь ямарваа нэгэн товчлол хэрэглэхгүй гэж сая хэлсэн байгаа. За энэ дээр ингээд ойлгомжтой байх үүднээс жишээ аваад тайлбарсан байна. За энэ яг маягтан дээр бол боловсролын яамны зүгээр нэр чигүүргийг ийм байж болох юм аа гэдэг байдлаар бид нэр жишээ аваад та бүхэнд харуулъя гэж одоо тавьсан байгаа, урьдчилан тавьсан байгаа гэсэн. За ингээд боловсролын яамны эргэжлийн дугаараа энд тавилаа. За байгууллагын нэр боловсролын яам гэж бүтэн бичлээ бэ яа гэж товчлохгүй гэсэн үг энэ дэр. За дараагийн баган дээр засгийн газрын тухай хууль заасан сайдын эрхлэх асуудлын хүрээгээр хязгаарлана. Тэгэхээр засгийн газрын тухай хуулийн дээр боловсролын яамд боловсролын сайдын эрхлэх асуудлын хүрээний одоо нэг 10 ч үгүй 20 ч үгүй чиг үүрэг байгаа. За түүнээс эхнээс нь ахуулаад чиг үүргүүдээ зоохон юм доош. За нэгдүгээр чиг үүрэг боловсролын тогтолцоог хөгжүүлэх асуудал. Боловсролын сайдын чиг үүрэг хамаарч байна. За энэ чиг үүрэг маань цаашаага хууль дээр задарч тусаж өгсөн юм уу юу гэдгийг. За чиг үүрэг оноос нь баримт бичгийн төрөл гэдэг дээрээс бид нар сонголт гинэ. За энэ сонголтын дээр бид нэгдүгээр хууль зааж өгсөн байна. За салбарын бие даасан хууль байгаа. За дараа нь урт хугацааны бодлогын баримт бичиг буюу алсын хараа 20 50 байгаа. 20 50 дээр энэ эрхлэх асуудлын хүрээний чиг үүрэг тусч өгсөн юм уу юу гэдгийг сонгоно. За араас нь олон улсын директ конвенцууд дээр бас туссан. За эхний байдлаар бол хуульд туссан гэж үзэх юм бол хууль гэдэг сонголтоо хийж гинэ. Араас нь ямар хууль юм? За боловсролын ерөнхий хууль дээр байгаа энэ чиг үүрэг маань. За тэгвэл энэ хуулийн хэддээр яг энэ сайдын эрхлэх асуудлын хүрээний асуудлыг зааж өгсөн байгаа юм бэ гэдэг хуулийнхаа зүйл заалтыг бичнэ. За хуулийн зүйл заалт бичгтээ нэг анхаарах юм тав гарч байгаа бол заалтын дугаарыг туснаас халгаж тавьж байгаа. Тэгэхээр 36-гийн 1 гэдэг заалтаа энэ багамдаа бичиж өгөх нь араас нь дараагийн баган дээр 36-гийн 1 дээр заасан хуулийн заалтыг копи пейст хийж хуулиас тавих нь байна. Салгаж тавих гэсэн. Түүнээс одоо шинэ энэ одоо хуулийнхаа заалтын өмнөө 36-гийн 1 гэж яагаад нэг мөрөнд нэг баганд бичихгүй л гэсэн. За энэ бол шууд хуулийн заалтаас аваад тавьчихна. Олон хуулийн заалттай үл яхан доош зуулаад тий нэг мөрөнд нэг заалт бичнэ. Нэг хуулийн заалт бичнэ гэсэн. За тэгэхээр энэ одоо энэ хуулийн хүрээнд 36-гийн 1, 36-гийн 2 гэж доош задарч болно тий. Тэгэх юм бол энэ урдлын мөр багныг дахиж доош нь копи пейст хийж бөглөнө гэсэн. Хос үгэлдэхгүй гэсэн. За дараагийн баган дээр чиг үүргийн тайлбар гэж. Энэ хуулийн заалтаас яг аль чиг үүрэг байгаа юм бэ гэдгийг агуулгын хувьд хураангуйш тайлбарлаж энэ байна. За энэ дээр саад гэх юм бол боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага боловсролын хөгжлийн бодлого төлөвлөлтийг холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн боловсруулж хэрэгжүүлнэ. Гол энэ агуулга нь ерөөсөө холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн боловсруулах гэдэг энэ агуулга байна. Энэ агуулгыг энэ давж тавина. Хуулийнхаа заалтаас гэсэн. За тэр чиг үүргийн маань ангиллыг одоо хэвлээ энэ дээр сонголт маягаар оруулаад өгсөн байгаа. Эдгээр сонголтуудаас хийн. За тэр чиг үүрэг нь хууль тогтоомж бодлого боловсруулах чиг үүрэг юм уу? Хууль тогтоомж бодлогыг хэрэгжүүлэх чиг үүрэг юм уу? Хууль тогтоомж бодлогын хэрэгжилтийг хангах чиг үүрэг юм уу? Эсвэл зөвшөөрөл олгох те магадлал хэмжлэл хийхтэй холбоотой чиг үүрэг юм уу? Гэт энэ 7 сонголт бид нэр гаргаад өгсөн байгаа. Энэ 7 сонголтоос энэ хуулийн маань чиг үүрэг агуулга маань алинтай нийцж байгаа юм бэ гэдгээс сонголтыг хийж өгнө. За түрүүн манай референт тайлбарласан энэ сонголтоос хийчээд өөр юм хөтлөж одоо арилгахгүй шүү. Манайхан зарим урд одоо шинжилгээнд дээр ажиллаж исэн хүмүүсээс тийм одоо нийтлэг зөрчил бид нэр илрээдсэн тэр нь юу гэхээр одоо чинь энэ агуулга нь бол хууль тогтоомж бодлого боловсруулах ангиллал юм агаа сонгогчингуудаа бусад ангиллууд энийг устгацсан тийм тохиолдол бас байгаа. Тэгэхээр манайхан зүгээр сонголтоо хийгээл бусад сонголтуудыг нь орхиод ингээ явах юм шүү. Хэдий дээр байгаа. За одоо тэгвэл бидний сайдын эрхлэх асуудлын хүрээ маань хуульд заагаад өгсөн, хууль тусаад өгсөн. Ингээ явж байгаад араас нь бидний үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтцийн өөрчлөлтийг хөтөлбөрт туссан юм уу юу гэдэг дараагийн баг нь орж ирж байна. За туссан болвол тийм гэдэг энэ бас сонголтоор байгаа тийм үгүй гэдэг сонголт байгаа. За туссан бол тийм, тусаагүй бол тусаагүй гэдэг орж. За тусаагүйгээд хэрвээ орчих юм бол энэ та харж байгаа ногооноор
будсан энэ 5 мөрөө баг ногоц энэ 5 баг нь бүглэгдэхгүй цаашаа орхигдоод шууд дараагийн эндээс эхлээд бүглэгдөөд явна гэсэн. За тийм гээд сонгогдсон байгаа учраас одоо бид нар дараагийн за тийм бол хөтөлбөрийн заалтын дугаараа авч тавина. Заалтын агуулгыг авч тавина. Сая нөгөө хууль дээр ажилласан шиг урьдчилан баган шиг заалтаа нэг баганд нь агуулгыг нь заалтыг нь нэг баганда ингэ бичнэ гэсэн. За хөтөлбөрийнхаа заалтыг биччихлээ, агуулгаа аваад биччихлээ. За одоо дараа нь хамаарах чиг үүрэг. Тэр сайдын эрхлэх асуудлын хүрээнд байгаа чиг үүрэг чинь танай стратеги зохион байгуулалтын бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөрийн энэ заалтыг ямар одоо хүрээтэй агуулгатай тохирж байгаа юм бэ гэдэг агуулгаа энд авч тавина гэсэн. За жишээ нь боловсролын салбарын урт дунд хугацааны хөгжлийн бодлого чиглэл тодорхойлох, хуулийн төсөл боловсруулах, батлуулах, конвенцийн хэрэгжилтийг зохицуулах гээд боловсролын яам өөрийнхөө стратеги бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөр дээр томьёолоод өгсөн байна. Хууль заасан чиг үүргээр томьёолсон. За тэгвэл эндээс яг аль нь тэр одоо бүр уртлын нөгөө бид нэр сайдын эрхлэх асуудал руу буцаж очих нь шүү дээ. Энэ нөгөө тэмлээд маань дэлгэцэн дээр хүмүүлж харагдаад байгаа учраас би буцаад таадаж жоохон харагдахгүй байж магадгүй. Энэ нөгөө бидний хөгжлийн бодлого төлөвлөлтийг холбоотой хууль тогтоомжид нийцүүлэн боловсруулалтын хэрэгжүүлнэ гэлдэг заалт чинь хоошоогоо стратеги бодлого, стратеги бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөрлүүгээ яаж туссан юм бэ? Ямар хэлбэрээр доошоогоо бууж очиж, унж очиж байгаа юм бэ гэдгийг тодорхойлж байгаа гэсэн. За тэгвэл энэ дээр боловсролын салбарын урт дунд хугацааны хөгжлийн бодлого чиглэл тодорхойлох, хуулийн төсөл боловсруулах, батлуулах гэдэг одоо байдлаар стратеги бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөрт туссан байна. За энэний чиг үүргийн ангиллал нь юу юм бэ? За бас энэ бол сонголтоор оруулаад өгсөн байгаа. Хууль тогтоомж бодлого боловсруулах юм уу, бодлогыг хэрэгжүүлэх юм уу, бодлогын хэрэгжилтийг удирдлага зохион байгуулалтаар хангах юм уу, зөвшөөрлөх магадлалын итгэмжлэх чиг үүргийн ажил одоо чиг үүрэг юм уу гэдгээс сонгоод сонголтыг энэ дээр хийнэ. Аль нэг сонголтыг. За одоо тэр тухайн чиг үүргийг хариуцан хэрэгжүүлж байгаа нэгж байгаа. За тэр хариуцсан хэрэгжүүлж байгаа нэгжийг үндсэн хариуцлагч, хамтан хариуцлагч гэд хоёр ангиллалчж байгаа. За эхний хэсэг дээр бол үндсэн хариуцлагч нэгжийн тоо. За үндсэн хариуцлагч нэгж нь нэг газар байх нэгж байх юм уу, хоёр нэгж байх юм уу, гурван нэгж байх юм уу гэдэг тоог энэ дээр өөртөө тавьж байгаа. За хойдолд нь үндсэн хариуцлагч нэгжийн нэрийг нь бүтнээр бичиж өгөн. За энэ дээр жишээ болгоод за энэ бол заавал зөв гэсэн үг биш шүү. Бид нар зөв жишээ болгоод хэлсэн байна. За дээд мэржлийн боловсролын бодлого тогтоолтын газар тухайн чиг үүргийн үндсэн хэрэгжүүлэгч нэгж байх юм бол за ингээд нэгжийн нэрийг бичээд өгч нь араас нь үндсэн хариуцагч албан хаагч гэж байна. Тухайн нэгж дотор байгаа яг ямар албан тушаалтан энэ чиг үүргийг хэрэгжүүлээд байна вэ гэдгийг. За тэгэхээр энэ дээр бид нэг олон байгууллагаас мэдээлэл авах учраас олон байгууллагын албан хаагчдаа тий албан тушаалтын нэршил бол янз янз байгаа учраас бид нэр ерөнхий тоймлоод нөгөө зэрэг албан шалгах нь ерөнхий нэрээр нь авчиж байгаа. За ахлах шинжээ ч юм уу, ахлах мэрэгжилт юм уу гэдэг ингээд сонгоод өгч нь хойно түрүүний нөө ерөнхий мэдээлэлээр гарсан шиг хичнээн албан хаагч байгаа. Ингээд тоог нь бид нар ингээд дагаад өгч байгаа. За одоо үргэлжлүүлээд энэ араас хамтран хэрэгжүүлэгч байгууллагын хамтран хэрэгжүүлэгч нэгжийн мэдээлэл болж байна. Хамтран хэрэгжүүлэгч нэгжийн тоо нэг байх юм уу, 2, 3, 4 байх юм уу энэ хэд ч үж магадгүй. Магадгүй одоо хууль тогтоомж бодлого боловсруулах гэж байгаа бол үндсэн нэг бодлогын газар нь үндсэн хэрэгжүүлэгчээр яваад доошоогоо бүх бодлогын газар хэрвээ орох юм бол энэ дээр хамтран хэрэгжүүлэгч нэгж магадгүй 2 газар байж болно. 2 гэдэг тоогоо тавина. Хойдолд нь хамтран хэрэгжүүлэгч нэгжийнхаа нэрийг бичнэ. Нэгт нь одоо дээд боловсролын газар, хоёрт нь ерөнхий боловсролын газар, гуравт нь сургуулийн өмнөх боловсролын хэлэлцэж гэдэг юм ингээд доош нь ингэ явна гэсэн. За энэ дээр TBSTG гэдэг ингээд товчлсон байгаа. Энэ бол ингэж товчл бичихгүй шүү манайхаа. Нэгжийнхаа нэрийг бүтнээрээ бичээрэй гэдэг жишээ энэ дээр тавьж байна. За одоо нэгжийн нэр тавилаа. Араас нь хамтран хэрэгжүүлэх нэгжийн оролцооны төрөл гэж байна. За үндсэн хэрэгжүүлэгч бол тодорхой тухайн асуудлыг үндсэн хэрэгжүүлнэ. За хамтран хэрэгжүүлж байгаа нэгж маань ямар байдлаар тухайн үндсэн хэрэгжүүлэгч нэгжтэйгээ хамтарч ажиллаж байгаа юм бэ гэдэг төрлийг
сонгоод эндээ сонголт хийнэ. За нэгдүгээр санал өгөх байдлаар оролцсон юм уу? Хоёрдугаар ажлын хэсэгт ажиллах юм уу? За зарим хэсгийг нь одоо хувааж аваад таллаад хийх юм уу? За эсвэл үндсэн хэрэгжүүлэгч нэгжтэй мэдээлэл өгөх зөвлөн туслах байдлаар орох юм уу? Зохион байгуулалтын дэмжлэг үзүүлэх юм уу? Яг ямар хэлбэрээр хамтарч оролцоод байгаа гэдэг оролцооных нь төрөл хэлбэрийг нь эндээс сонголт хийнэ. За энэ дээр юу яаж магадгүй юм бэ? Энэ тав дотор чинь байхгүй байна. Энэ тав дотор байхгүй гэдэг өөртөө дураараа нэмж болохгүй. Дураараа нэмж болохгүй. Дүүцүүлээд хамааруулаад аль нэг сонголтыг энэ дотор байгаагаас л сонгоод түүнээс энд манайх энэс өөрөөр ажилдаг байхгүй юу гэдэг ингээд нэмж болохгүй шүү заяа. За дараагийнх нь хамтран хэрэгжүүлэх нэгж дотроо албаа хаагчин яг хэн гэдэг албан тушаалтан тэр одоо чиглэлүүд дээр хамтарч ажиллаад байгаа юм бэ гэдгээр нь бид нар дахиад бас албан шалгын сонголтоор энд сонголт юм. За нөгөө ахлах шинжээч юм уу шинжээч юм ахлах мэрэгчлээ юм уу албан шалгуудын сонгоод өгч нь ард нь хичнээн албаа авч байгаа юм гэдэг тоог нь тавиад өгч. Магадгүй энэ дээр ахлах шинжээч хоёул орж иж магадгүй ахлах гэх юм бол ахлах шинжээчийг сонгоод хойдолд нэг доод дахиад нэг мөрөн дээр шинжээч нэг гэдэг юм уу хоёр ч гэдэг юм ингээд тус бүртэн явна гэсэн. За одоо дараагийн баган дээр болохоор зэрэг хууль тогтоомжоор орноос нь чиг үүрэгтэй нийцэх харилцаа хамаарлыг бид нар авч. За өмнө нөгөө чиг үүрэг шинжилгээнд дээр яг мандатын хэсэг дээр ажиллаж байсан хүмүүс байгаа болвол энийг сайн мэдж байгаа энэ яхаа энэ яаж юм гэхээр бид нэр стратеги бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөр тусгасан заалтаар хууль тогтоомж зааснаас өргөн хүрээнд стратеги дээрээ тусгаж хэрэгжүүлээд байгаа мó эсвэл одоо яг хууль тогтоомж заасан хүрээндээ яг тэр чигт буулгаж хэрэгжүүлээд байна уу гэдэг агуулгыг эндээс гаргаж ирсэн. За энэ бол сонголтоор байгаа. За хууль тогтоомж заасантай нийцсэн гэдэг чинь ерөөсөө тухайн боловсролын сайдын эрхлэх асуудлын хүрээний асуудлыг яг л тэр чигээр нь боловсролын ерөнхий хуулийн дээр байгаагаарс нь тэр чигээр нь стратеги дээр авчираад яг тэр хүрээгээр нь хэрэгжүүлж байгаа тохиолдолд бид нар хууль заасантай нийцсэн хэмжээнд хэрэгжүүлж байна гэж үзье. За хууль зааснаас өргөн хүрээнд тусгагдсан гэх юм бол хууль зааснаас илүүгээр нь авчираад бид нар стратеги дээр тусгаад нэмэлт ажлуудыг илүү хийгээд байна гэж хэрвээ тийм байгаа гэж үзэх юм бол өргөн хүрээнд тусгагдсан. За явц хүрээнд тусгагдсан гэх юм бол тэндээс нь зарим нэг хэсэг зүйлийг нь аваад л хэрэгжүүлээд юм гэсэн. Боловсролын ерөнхий хуулийн дээр заасан байгаа чигүүргээс тал хэсгийн зарим нэг хэсгийг авчираад стратеги дээрээ тусгацсан, зарим нэг нь тусгагдаа болгосон байгаа тохиолдол байж магадгүй. Хэрвээ тийм байх юм бол явц хүрээнд тусгацсан гэдэг сонголтыг хийгээд явах юм аа. За одоо ингэнгүүтээ хууль тогтоомж дээр бид нэр энэ бол тусгагдсан заалтууд гэж байна. Стратеги хууль хоёроо ингээд нийлүүлэхээр мөргөлдөөд яг аль алин дээр байгаа заалтуудаа бичээд байна. Эхний ээлжинд бичээд. За одоо ингээд дууссан. Ингээд доошоо энэ мөр чинь магадгүй 500 мөр ч юм уу 600 мөр ч юм уу хэдэн ч мөр явж болно та ингээд доошоо хийгээд яваад. За тэгэнгүүт одоо daarаас нь юу болж ирэх вэ? Хууль тогтоомж тусгагдаагүй хэрнээ танаа байгууллагын стратеги бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөр тусаад та хэрэгжүүлээд яваад байгаа заалтууд байгаа. Тэр заалтуудыг доороос нь оруулж. За тэгэхээр тэр заалтуудыг хаанаас эхлэхүүгээр нөгөө бидний тод ногоон байсан шүү дээ. Тод ногоон буюу үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөрт тусгагдсан эсэх гэдэг багнаас хоошоогоо бид нар бөглөж эхэлнэ. Өмнөх одоо тэр сайдын эрхлэх асуудлын өрөөний засгийн газрын тухай хууль мөлийг оруулах байх нь шүү дээ. За ингээд энэ ногоон дээрээс буюу энэ К баган дээрээс тим гэдэг сонголтыг хийгээд за саяны урд дээр бүгэлсэн яг арга гаргалын дагуу хоошоогоо өглөгднө гэсэн. За тэгэхээр хоёр тохиолдолд хүснэгт бүглэгдэхгүй байх дандаа тасрах хоёр тохиолдол байгаа. Нэг нь болохоор зэрэг энэ үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөр тусгагдаагүй үгүй гэдэг сонголтыг хийх юм бол энэ ногоон 5 баг нь бүглэгдэхгүй хосооцроод хоошоогоо эндээс эхлээ бүглэгдэх нь байна. Эсвэл доошоогоо хууль тогтоомжид тусгагдаагүй болвол энэс урдах хэсэг нь бүглэгдэхгүйгээр ногооноос хойших багнууд бүглэгдэх нь байна. Ийм л тохиолдолд мөрийг багныг хоосон орхиж болно. Бусад бүх тохиолдолд бол
ямар нэг хэмжээгээр бүх мөр баг нь бүглэгдсэн өргөн материал ирэх нь байна.